гэж хамгийн хөөрхнөн болохоор би царай муутай байх боломжогсо. Миний ээж хамгийн хөдөлмөрч болохоор ажлаа тараад иртлэн ширтэн цонхоор. Миний ээж хамгийн ухаалаг болохоор аав минь алдахад түүний тал зогсдог. Миний ээж хамгийн мундаг тоогооч таны хийсэн хоолнууд одоо чадагдан ээжтэй хүн их гэхдээ жаахан тэнэгдүү мэддэггүй юм билээ. Ээж ихээ үн цэнийг нь айлын ээж хүүгээ дуудаж байна. Миний хүү ядаргаатай юм гээ дурлаж байна. Тэнэггүй цаг нь болохоор ойлгоно гээ дөнгөрөн чимээгүй цагийн сайхан тэлэн шиг явсан. Таны хүү сүлийн үйд таныг их санаад яг юуних вэ? Хамгийн сайхан ээжтэй хүн юундаа хүних вэ? Likey.